уулаасаа нөгөө эртээр үесэл ямар нэгэн байдлаар сэтгцийн асуудалтай хам бол тэр хүн сул дорой сэтгэлийн тэнхээгүй, арчаагүй өөрийнхөө асуудлыг шийдэж чаддаг. Тийм. Ер нь бол юу штэ сэтгэц гэдэг зүйл чинь илүүтэй хүнд ганцхан байдаг. Тэгэхээр нөгөө энэ бол яг хүнийг хүн болгодог гол хэрэгтэй байгаа байхгүй юу? Тэгэхээр яг ингээд сэтгцийн асуудал гэдэг бол яг хүнд илүү одоо тохиолддог өвчлөл гэдээ ойлгочих болно, асуудал гэж ойлгож болно. Тэгээ сэтгцийн асуудалд ордоггүй хүн гэж бол ерөөсөө байхгүй. Гэхдээ нөгөө хүмүүс ингэж ярьдаг. Би бол ерөөсөө стресстэй үзээгүй. Чи яхаар стресстэй юм айгүй юм лаглаг яриад хүмүүс байдаг. Зүгээр л тэр хүнийг стресстүүл хэмжээний стресс тэр хүн тохиолдог бол байж болохыг үгүйсэхгүй л дээ. Яагаад тэгэхээр стресс гэдэг зүйл чи яг өвдөлтийн босхтой адилхан. Зарим хүнийг зүгээр хатгахад юу ч цочрох байх, зарим нь бол бүр арилж хасах буу юм болдог. Тэгэхээр хүн хүнийг стресстүүлдэг асуудлын хэмжээ бол харилцан адилгүй байдаг. Тэгэхээр уг нь бол энэ сэтгэл зүйн асуудалд орсон үедээ хүн бол аль болох хүн хэлээрэ гэдэг чтэй. Тэгэхээр хүний хувьд бол хамгийн гол бас нөгөө талаасаа хүн болгодог хэрэгсэл бол хэл яриа л байдаг, амьтдаа залгадаг. Тэгэхээр энийг бол ярих замаар, ярилцах замаар гадагшлуулад тэгээ өөртөө нөгөө ямар асуудал байгаа илүү утгачлж ойлгож авбал айгүй сайн байдаг юм аа. Тэгэхээр энэ нь бол ичгээр асуудал өөр ичгээр асуудал ерөөсөө биш. Харин энэ талаараа илэрхийлж ярьж чадахгүй байгаа бол нэг талаараа жоохон дутуу одоо сул тал гэсэн үг. Уулнаал. Гэхдээ хамгийн гол нь энд нөгөө яг ингээл ярих хэрэгтэй гэд хүмүүс одоо тэгээ хоёлаа ингээ ярангууд ярихаагүй бас ярихгүй л хэл та. Яагаад тэгэхээр энд нөгөө хүн төрөлхтний хэдэн мянган жилийн нөгөө одоо юу явагдчихийдэг. Юу гэдэг лээ? Нөгөө evolution гэдэг үл үү, хувьсэл. Тэгэхээр уулаасаа нөгөө эртээр үесэл ямар нэгэн байдлаар сэтгцийн асуудалтай хам бол тэр хүн сул дорой сэтгэлийн тэнхээгүй, арчаагүй, өөрийнхөө асуудлыг шийдэж чаддаггүй нэгэн болж хувирчих гад байдаг. Тэгээ бүр дамжрах юм бол нөгөө шизотой тэнэг мангар галзуу солиотой болоо хувирчих юм шиг тий. Гэхдээ нэг гэсэндээ нөгөө сэтгцийн асуудалд орох юм бол тэр ерөөсөө арчаагүй амтан гэдэг маш тийм сөрөг одоо нөгөө нөлөөлөл байдаг болохоор хүмүүс төдийлө хандаж чаддаггүй. Тэгээд өөрийнхөө асуудлыг шийдэж чадахгүй гэдэг дээр ер нь хүмүүс айгүй их тийм акцент өгж байдаг юм билээ. Тийм болохоор төдийлө ханддаггүй. Тэгэхээр уг нь бол бид нар өөрсдийнхөө яг гэр бүлийнхаа маш сайхан гэр бүлийн орчинтой байж чадсан бол эцэг эхтэй ч юм уу, ах эгчтэй ч юм уу. Тэгээ маш сайхан нийгмийн хамт олонтой бол найз нөхдөдөө ярилцах замаа гадагшлуулж болно. Тэгээд тухайн хүрээлэлдээ шийдэж үнэхээр чадахгүй бол мэрэгжлийн хүнд хандаж нэг болно. Эсвэл бол үнэхээр нэг нөгөө тухайн хүүхэд маань ч юм уу өөрийнхөө асуудлыг хэлэхээс ичээд санаа зовж байгаа бол мэрэгжлийн хүнд хандхад бас болохгүй юм байхгүй байдаг.